Сайн байна уу надад та. I know you're thinking about my chalk. Тийм ээ, би chalk хэлгсэн. Энэ хавршил биш ээ. Би chalk хэлгсэндээ яг энэ л ажралтай байгаа л та зүгээр. Энд чинь нөгөө ингээд учрыг нь олохгүй болохоор жоохон зүгөө штеп юм штеп. Тийм ингээд өчтөр би усанд орчоод уулын chalk малхны хуучрыг янзлах хэрэгтэй байсан чинь манюалтай тэн ихтж байгаа chalk яцсахгүй юу? Хатаацсахгүй юу? Янзлаагүйгээр. Тэд одоо нэг юм жоохон сонирхол яг жинхэнэ бүр яг нөгөө манчок гэдэг чи бүр яг chalk гэдэг үг л ингээд гоё болсон байгаа chalk. Тэгээд яг ийм байдалтай байгаа chalk-ийг манчок гэдэг чи би бодож байна гэж. Тэгээд одоо энийг ингээд нарайм сонмод. Тэгээд чи энтэнээс ингээд битгүү би халдарсан юм уу? Эсвэл энтэнээс хийгээгүй юм би сайн мэдгүй л байл та. Гэхдээ ямар ч байсан ийм байдалтай яг одоогийн байдлаар бол миний chalk. Гэхдээ it's okay. Яг тэгэхээр өнөөдөр бүгнөрөө гэрээсээ гарах ямар ч шаардлага байхгүй. Тэгэрэс яг хөө дэлгүүр авах хэрэг байгаа заяа. Тэг би та бүхний өнөдөр дэлгүүр цогтой авч орё гэж бодлоо л доо. Дэлгүүр цогтой авч орохоос гадна өнөөдөр яах вэ гэхлээр би амар олон саржингаа бодож явсан. Өмсөхгүй хувцаснууда нийлүүлээд тэгээд хандвалдаг ч юм уу хүмүүст өгдөг ч юм уу би ер нь бол 2-3 раунд аль үшээ ингээ өмсөхгүй хувцсууда ингээ юу хайрцан дотор хийгээд хандвалцсан заяа. Гэхдээ одоо үлдсэн юмнууд бол бас дөндөө байгаа. Тэг би яагаад өмсдөггүй энэ төр гэдгээ та нарт ярьж хөр ирлээ л дээ. Тэг ер нь аль би нэг иймэрхүү бичлэг хийдэг болмоор байгаа болооч миний утасны дэлгэх заамир хитсэн юм уу аахгүй юу? Яна яг энийг ингээ үсээ ингээ хайрлаж чаар нүг Чингис хааны нүг ийм олон ангит кино байдж тээ дэрүүд гардаг гэсэн өвөр Монгол. Тэрэн дээр нүг ингээ нэг ийм өсөөгөө хаалдаг нэг хөхт ингээ нэг ийм өнчэн хөхтэн өгсөн архигээ нэг тод. Гэний тод болоод тэ хөхтэн чинь яг тэр шиг харагдах юм. Тэг одоогийнхан би та бүхэн стайлыг үзүүлье. Яг одоогийн байдлаар бол би давхраа шалдан байна. Яна миний бандаж мэс харах уу. Давхраа шалдан байна. Тэгээд нэг талын амс маань цагаан, нөгөө талын амс маань саарл. Хи хи хи. Энэ хоёр хоёлаа ихрэлтцэн. Хуцаава гаргаад ирэхээр ингээ миний амсууд ингээ ихрээ алдаад идэв юм шиг амир гонхтой ч юм шиг. Тэгээд өмсцэн байгаа подолк маань манай найз залуугийн подолк. Энэ манай найз нь suicide boys үл нэг тим хамтлаг амиг сонсдог байхгүй юу? Тэгээд тэдний ийм төрийнх нь подолк гэсэн. Тэгвэл өөрийнх нь их дуртай подолк. Гэхдээ надад таалагдсан учраас би хулгайлцсан байна яг одоогийн байдлаар. Тэгээд дараа 7 хоног хэрүүл ирээл хүрээл ирэх баг. За тийм бэж бичлэгээ эхлэхээс өмнө би та бүхэнд арт би үнэхээр айлын эзэгтэй болсон юм уу? Намб суусан юм уу? Би заяо. Би энэ бол энийг авсандаа би үнэхээр сэтгэл хангалуун бүр хангалуунаас илүү би амар алцралтай байгаа. Тэрний үгэч тас сарвлагч. Ийм жижиг өрөөнд амьдарч та сарвлагчаар ямар өгснэй хийнэгээд би эрдэ загнуулсан боловч энэ бүр амар гоё тас сарвлагч заа. Тэгээ ингээм амар хүчтэй учраас миний өсч одоо энүүгэр ингээл амтэн шиг л би ерөөсөө шат хийнэ гэж ярьдэ штэ бүр ингээд байнгын унаастай заа. Одоо ингээл барайл доошлоход 2-3 унаа заа. Тэгээ тийм болохоор энэ хараа энэ дотор миний өсдөд байж штэ юу дискастинг. Тэгээ тийм болохоор надад энэ амар хэрэгтэйсэн. Тэг би энэ амарт амар. I love it so much. Тэгээд сая энийг би цэнэглээ цэвэрлэлцэн. Тийм болохоор одоо бүгнөр нь штэ гэс уцаа өмсөд. Тэгээд дэлгүүр гарчаад юмнууд авчаад хэрэгж орж ирээд тэгээд бүгнөлөх хувцнуудаа хянцлая заяо. Тэгээд миний ингээд бичлэгний quality амар муу байгааг би мэдэл ээ л да манайха. I am sorry. I can't do anything about it. Миний утасны камер угаасаа муутсан. Тэгээд дэлгэц маань жоохон солиотой байгаа болохоор би шинэ утас автлаа. Эсвэл logging камер автлаа ингээд яг нэг иймэрхүү бичлэг та нар үзэх юм байна. Гэхдээ I'm sorry. I hope my personality makes up for it. Та ихтэй. Угасаал тэртээ тэргүү энэ миний угаац хуцсууд байна л да. Тэг би энэ хуцсан яг өндөө бол төрөлөө нэг угаасан. Зүгээр л угаах муугаах нь хэцүү биш хэрнээ угаацсан уцаа янзлах надад амар хэцүү болдогхгүй юу? Тэг тийм болохоор тэрийгэ дараа нь янзлна. Тэгэлэр одоо зүгээр дэлгүүр гарахад зүгээр л энэ өмдөө өмсөж байна. Би нэр энэ өмдөндөө амар дуртай багш тийм. Би энийг хүүхдийн өмдний тасгаас авсаахгүй юу? Яагаад гэвэл том хүний өмд өмсгөр дээгүүрээ тарангу доогоор уртдсан. Дээгүүрээ ингэж таарахгүй томдохоор доогоороо бас уртдсан. Юу нь бол доогоороо таардаг юм надад ерөөсөө алддаг байхгүй юу? Яагаад гэвэл би ч одоо бараг л бүр үнэхээр бараг л одоо хүн болон галцсан юм шүү дээ. Тэгэхээр яг таардаг. Тэг би энийг хүүхдийн секшнээс авсан заяа. Тэгсэн чинь хүүхдийн секшнээс хүүхдийн хуцнаас авахын хамгийн гоё юм нь юу гэж яг хямдхан. Гэхдээ дээрэс нь дотор юм юмтай. Одоо энийг харж байна уу? Энүүгээр нь ингээд нааш тааш нь татаад ингээд бариу болгоч ч болон заяа. Вау! Тэгээд миний хийх хүмүүс нэг бол энүүгээрөө томдоод, нэг бол энүүгээрөө томдоод, нэг бол даагаар уртаад гэхгүй юу?
Тэгээд юм болохоор би энэ өмдөнд амар туртай байгаа. Надад амар таалагдж байгаа. Тэгээд угаасаа яг үндэ энэ яг хажууд өдөг дэлгүүрлөө ороход бол I don't need to do a fashion show. Тэмэ. Тэгтээ вэ штэ. Fashion show хийх хэрэггүй ч гэсэн өнөрөө жоохон би үнэхээр хичээггүй байхад ч гэсэн их зөвөн бүсгүй гэдэг тийм vibe-тай байх ёстой учраас би ингэ гэж бодж байна л да. Энэ миний одоо ингээд дэлгүүр ордог цайны уцахгүй юу? Нэг ийм цамц байна. Би нэг Монгол цамд дээр зүйл авч ирсэн юм. 40 мянга гарч ирлээ. Very nice цамц. Тэгээ доторх нь амар гоё заа. Би доторх нь өмсчих үзүүлнэ. Тэгээ энэ болохоор ингээд дээгүүр өмсөх юм vest заа юу. Тэгээ жоохон you know what? Энийг би метромолоос авч ирсэн байхгүй юу? Тэгээ метромол чинь дээрүүд амар гоёс ахгүй. Одоо жоохон яарсан хэлээ. Гэхдээ метромолоос бас нэг юм амтхан авч ирсэн юм. Тэгтээ мэдээж дээгүүр нь малгай өмсөн. Тэгхгүй бол миний мончог өнөөдөр жоохон шахахгүй байна. Okay, what do we think guys? Энэ надад бол яг болж байна. Би ер нь л жоохон юм. Жижигэн хэрнээ би өөрийгөө өндөр харагдуулах хувцанд нэг дуртай биш цаа. Жижигэн хэрнээ яг чин би юм жоохон юм том юм нэвсгэрдэг хувцанд амар дуртай байхгүй юу? I kind of like it. Тэгээ энэ доор өмсөх готл одоохондоо бол яг үндэ нэг тийм олхтойгоо готл байхгүй. Тийм болохоор зүгээр л нөгөө нэг одоо энийг одоо энэ нь штэ энэ баахан юмнууд штэ эдрэг чинь тушаах байхгүй юу? Тэгээ би энэ гаргаад тавьсан байгаа шүү. Don't worry. Тэгээ тэр цаадлахыг бол уусан. I will not lie. Би эдрэг бол найзуудтайгаа нийлж уусан. Энэ хараа. Миний хөргийн амтрал үдсэн готл бас хөөхтэй юм биш. Nike-ийн хүүхдийн тасгаас авч байла. Тэгээ доторх нь ингээ чиг татаад хаар нь би уулын салцсан байгаа. Тэгээ энэ гутал угаасаа одоо ингээ ер нь уюу өнгөрөх тийшээ хандж байгаа нэмэр та бүхэнд харагдаж байгааз би ихдээ угаанаа тэгж байгаа нэг өдөр. Сая тийж ажил фестивальд яваад энэ төрөөр ингээ гişгүүлээд амар болсон. Гэтэ ямар ч юм энэ гутал өмсөн гүтлээ дээгүүрийн малхан өмсчихэл гэж би бодож байна. Яна тэгсэн чинь энэ хоёр өөр өмстэй харагдаадах энэ гараа. Is this fashion or is this not fashion? Йоо зүгээр ганц дэлгүүр гарахад өгсөн хоёр өөр амьтдаа гарсан чи яалаа. Nobody cares. Угаасаа энэ хоёр ихрээ алтцیں۔ За жаар би малхайг өмч төр төр. Тэгээ юмнуудаа юу нь янзалчаад дэлгүүр дотор уулзацгаая бөөнөрөө. Орон зай цаг хугацаа бидний дүнд дөрөөчийн шаврын хаалт хажууд нь насан бол тэрч аваад шууд наалт санаад галзуурн сэтгэлэн амран чамайг зүрн сэрэ чамайг байна гэж андуурн хүчлээсө тас зүрн мэдрэмж завлан дээр мэн завлан нэм чайрнаар гүтэн миний яг сонсч ирсэн зоо би тэгээ танаар дуулч үзүүлж л байна л та хийх юмгүй байж хаал вау I'm so cute вау за самбат санаа манаа хам би эргэжлээ энийг асууч би эргэжлээ дэлгүүрлүүгөө очиод угаасаа нэг их авах юм байгаагүй л дээ. Гэхдээ би сая нөгөө нэг эмчээ уусан юмныхаа одол чинь пластик ийм юм байгааз эннийхэн тушаасан мөнгийг нь тушаагаад тэгээ тэр мөнгөөр нь удалтаж авч байгаа этих юм аа хямдруулж болдог байхгүй юу? Тим касны юм өгдөө. Тэгээ би Fuse T авсан байна. Fuse T Монголын MCS намайг үнэхээр реклам би бүр үнэхээр хатан цай болон фьюстиний үнхэрийн үнэнч дэмжигч заяа. Намайг таньдаг хүмүүс бүгдээрээ Монгол мэдэх хэв. Би энэ фьюстиний зүгийн балтай мангутайг нь Монгол бүр байнгуудаг. Бүр үнэхээр I will choose fuesty with mango and зүгийн бал any day over alcohol. Тэнгүүдлээ энэ бол тэгтээ зүгээр гэртэй байлгах зорилгоор авч байгаа хгүй. Зүгээр хөрчин дотроо байлгаж аваад үн да байгаа штэ гэж бодож уухын тулд. Тэгээ одоо болохоор энийг уух чинь. Fritz Cola. Энэ бол нь кола ахгүй юу? Тэгтээ ийм өөрөөр амттай тэгээ би оо зүгийн бал мелонтай авсан байна. Би зүгийн бал дуртай. Тэгээд аа тэгээ нэг ийм уцгач авсан юм. Тэгэхгүй бол манай гэрт ингээд байхгүй хамаагүй ингээд амар хоолтоод тэгээ би орон дээрээ ингээд ноутбук энэ төрөө үзүүлэх гэхлээр байхгүй. Тийм байхгүй. Тэгээ бог авсан байна. Because сайхан үнэртэх бол их сайхан. Богтой байх ер нь зүгээр. Тэгээд дистрант авсан байна. There's no holmas here. Тэгээд Fingers. Тэгэд энэ хит юмнуудыг авахд нийтдээ саяд болсон бай. 7 евро болсон уу? Тэмхүүл асан. Тэгээд нөгөө хямдралтайгаа 7 евро болж байгаа юм л та. 7 евро гэдэг чинь Монголоор 3721 25 сая төгрөг авцгаа. Тэгсэн чинь тэгтээ би сая хуцаа амд халууд болчих. Одоо тэгтээ явах тий. Бүгээр юу гэсэн энийг уучаад тэгээд одоо бишигний хаан яг гол утга учирлуу нь орё л та. Гэтэ энийг юу л а энийг гонгол хэрэг. Мэдээч та бүхний мэддэгчлэн бөөнөрөө саруулаараа уун. What the fuck? What the fuck? What the fuck? Йо. What the fuck? Йо, би юу яри надад хүмүүс хизээ хөөхтө бол
болох гэж асууад байдаг шээс юм байна. Би ингэж амьдарч байна. Йой, би яг ийм байдлаар амьдарч байхад юм хүүхэд асууад байгаа юм би. Би өөрөө бүр хүүхэд биш барай хүнч болоогүй байх тхүү. Йо, миний харин колоны бараг 40% нь урсчлаа. Йо, яаж юм мал яддаг вэ наа бурхан минь. Үнэхээр намайг ингэж жоохон байхад манай ээж ерөөсө хараал нарал хэлдэг зүгээр цусаар тэгэл гэж амар хэлдэг байсан байхгүй юу? This is actually a very цусаар тэгэл moment. Яа, тийм солиотой байдаг вэ наа. Одоо энэ ингэ наад ш. Заа, зүгээр юм аа. It's okay. Things like ийм их юмнууд бол байж болно ш. Тэ хүний амьдралд тийм ээ. Яаж галзуу. Оо, миний чалк молко дүрч дүрч. Тэг яаж ил солиотой юм шиг саруул би яаж тийм итгэр юу саруулаа хий гэж бодсон юм бол саруулын доош унцсан. Хайнекенийхэн А я пив хийж байгаа юм шиг хийнэ. Хайникнийхаа юун дотор хийж агаад тгээс аруулаа. Аа аа. Very nice. За одоо бүгд ажилд орцгоё. Хамгийн ихний палаж бол энэ байна. Уулын гой палаж аа. Одоо би та бүхэнд 360 хэрэгж үзүүлье. Уулын гой палаж аа. Тэг хажуугаар юм оноотой. Тэгээ хоёр талаараа юм оноотой. Тэгээ би нэг яах гэж авсан бэ гэхлээр манай их сургууль дээр намайг анхны 1-р курстаа болдог жил winter ball буюу ингээд үйл болгох болдог нэг тийм prom одоо ингээд American high school юмнууд нэг тийм байдж штэ. Шинэ жил марк юм болчихсан аахгүй. Тэгээ би тэрэн дээр тэр үед нэг залуу сайн байваа. Тэгээд би тэрийг ингээд зохион байгуулалтанд нь амар үдээсэн аахгүй таксэн. Тэгэхээр би зохион байгуулалтанд нь орох юм бол өнгөө хэрэг зохион байгуулалтанд нь ороод тгийж явж байгаа нэг залуу сайн болсон. Тэгээ тэр залууга импресс хийх гэж мөнгө байдгий. Тэгээ би энийг яг үндэ Amazon-аас нэг 16 евроор ч үлээв. Азаа үдэж худалдаж авсан чинь надад ийм амар гой таарч байгаа байхгүй юу? Гэхдээ би энийг тахич хизээ хаана өмсөх үү? Яг би үнэхээр энийг хаана хизээ яаж өмсөх үү? You know? Тэнгүүтлээ. Ер нь надад ийм урт талаж нэг сүрхий зохихгүй байгааз би намхан болохоор. Тэгээд энийг ер нь бол би гэхдээ ямар гой хаагаад Яг юм зүрхэнд минь зурсан ямар яасан яг одоо гэрэлтэй байна тийм яг юм палаж байгаа гэхдээ би энийг хизээ чааж өмсгөө тийм болохоор өнөөдөр бүгнөрөө капиталистик нийгмийг үгүй ятахын төлөө энэ палажаа хүмүүс таньдлах болно. Тэгээ би яг та бүхэн яг дэнхэн яг яаж өмсчихсэн үзүүлэхээр үзүүлээ л давашлаа миний энэ хөлний хуруунуудын түлээ. Лак нь ингээ хуураад унцсан байгаа шүү цаа. Тэгээд миний хөлийг өнгөө харж байгаа тэр баяр л. Oh my god, you're welcome. Тэгээд нэг ийм гутлаас ийс юм аа. Тэгээд энэ гутал мутлаа өмсгөх бас амар хэцүү. Үгүйш тэгээд та бүхэн миний хөлийг хараад ямар амар ирээн цаохоо хөлтэй юм бэ? Хөл чи яасан бэ гэж комент өчгөөсөө өмнө бодно уу? Альсний асуудалтай хүмүүс байдаг юм дэлхий хин дээр. Би жоохон экзамт авахгүй юу? Тийм болохоор ингээ жоохон задуулсан юм шиг харагддаг шүү. За тэрнээс My boyfriend loves me a lot and my boyfriend doesn't beat me. Дээшиг ууйдаг ийм төрөл цай. Тэгтээ энэ надад том. Энэ төрөл надад амар томддаг. Тэгээ надад угаас таардаг төрөл байхгүй. Ягаад гэхлээр 35 арьсмэр үүсдэг. 35 арьсмэрийн таардаг төрөл угаасаа олддоггүй юм. Тэгээд энийг ингээд том боловч дээрээ ийм юм таарахлаар энэ дээгүүр нь ингээд бариад юу нэгэн өмсч болох юм гэж би энийг асахгүй юу? Уулын гой яваад Гэхдээ маш том. Дээрээс нь би дүүфэл өмсгөө болоод амар удаж байна. Ер нь баг миний амьдралтаа хамгийн сүүлд дүүфэл өмссөн. Энд ёо амар удаж байна. Энд дүүфлийг л өмссөн байх заяа. Тэм болохоор бүгнөрөө энд дүүфлийг бас өмсгөө. Одоо тахич хийж өмсгөө угаасаа. Энийг би энд дүүфлийг би нэг хэд хийгээд шаарлаа байхгүй л дуулан гоёл дүүфэл байгааз. Гэхдээ надад таардаггүй. Дээрээс нь би дүүфэл өмсч чаддаггүй. Тэм болохоор сүүлийн удаа ганц удаа өмсч үзээд Bueno, the runway is here. Ding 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 ding
хамгийнхнийх хавцыг өмсөн ч хөлөрчлээ. Манган. Би зөв түүний эзэн бичлэгэн дээр бүтэн бие маань галж үгий чалгаж байгаад өөрөө амар гоё харагчаа хавлаа. Би энэ палачийг явуулж чадахгүй нэ. Энэ хэсэг амар гоё харагчин тий. Яг энэ ч нэг их хумигдсан энэ оюун. Яах вэ? За дүүсэрэг бол явуулнаа. Гэхдээ юу ч гэсэн Өнөр өштэй. Явуулсан ч гэсэн тэгээд чинь өлтөй хожиг шат. Яг тийш нэг бичлэгэн дээр нэг хөөрхөн гарч байгаа тэгээ явуулээ тийм ээ. Би ингээд палаштай зураг авахлахдаа дандаа ингэж хаалдаг байхгүй. Because яг ингээд яг ишиг ингээд орж ирж байгаа. Тэгээ би ингээд мөн бүкс айгүй жижигтэй хүүхэнч гэсэн миний тайл I love my tail so much. Тэгээд тийм болохоор би тайланд амар хайртай учраас тайлаа дандаа ингэж гаргах юм уу ингэж барьсан хувц би өмсөх амар дуртай байхгүй. Тэгэхээр би бие хаан дуртай хэсгийг илүү гаргах дуртай. Of course. За тэгээд юу ч гэсэн хитэн шиг пауз авчих. Тэгээд бүксгүй октод байвал нь штэ зураг авахлахдаа бас ингэж авахулж болно. Ингээр хойшоо бүкс дэмжиж харж байгаа. Эсвэл бүр экстрим ди гэвэл ялангуяа энэ оноотой байгааз ингэж бас болно. За бүр экстрим ди гэвэл ингэж бас болно. Сайнсэл явж байгаа бол урд нь юм амгаачих юм гэж ингэж миний хайртай залуу миний хань явж байгаа. Одоо манайл миний хань явж байгаа. Би манайлыг жоохон үдээд ивэл ингэ юм амгаачих нь шүү. Oh my god. Тэгээ авлаа. Ямар тэнэг шаач юу? За за, одоо дараагийн хувц руу орцгоо өнөр. За, энэ дараагийн хувцыг үзүүлэхээс өмнө би та бүхэн дисклеймер хэлэхэд шийдий. Энэ бол бүр яг миний шунлнаас үүдэлтэй хувц л. Хувцас. Today Wednesday. Today Wednesday from Wish. Энд хара. What the fuck is this? Тэд уулын амир гой палаж байгаа. Яг энэ палажинд нь бол би өөр амир туртаа байхгүй юу? Тэгээ нэг яа би шуналтайгаас олж авсан мэй гэхлээр маний ээж энэ палажийг өөртөө аваад тэгээ би сая Монголд очиход энэ одоо арай л амир залуу стилтэй байна гэлээ нэг юм хэлээд тэгээ чи авах уу гэсэн. Тэгээ би ингэ өмсөд чи надад хараас томдж байгаас тэгээ бүр амир том байгаас тэгээ энийг хараа урагшаагач тэр доошоогач тэр одоо би ингээл тонгоовол миний юм. Яг what the hell? Яагаад би энийг авсан мэдэхгүй. Зүгээр энэ бол яг шуналнаас олж авсан. Тэнгүүд одоо би ингэж бодохгүй юу? Тэр үед өмсөж явах та. За за окей, том юм байна. Гэтэ энийг ингэж жоохон хойшлуулсан гутлаа. Энэ хэсэг нь ингэж жоохон бариулаад тийм ээ. Энэ хэсэг нь бариулаад өмсчих хэрэг нэг тийм жоохон сонирн байгааз. Надад ер нь бол жоохон таалагдахгүй ба. Дээрэс нь би ингэж энэ жоохон алтсан юм нарийнхан, нам нарийнхан энэ амар жижигхэн үлдээ туранхаа учраас доошоо амар мэй харагдаж байгааз дүнжиүсэнг. Надад л яг тэгж санагдаад байгаа юм. Нэг юм юм мэжсэн. Тэгэхээр өнөрөө энэ палажинд баяртай гэж хэлэх нь зүгээр л ямар нэгэн байдлаар авчултмаар л байна. Гэхдээ it's just pig, it's just big bro. Тэ дотор нь левчгч юмж болохгүй. Ягаад гэвэл ингэ доошлч. Ээжэ намайг уучлаарай. Ээжэ би таны палажийг ямар ч хэрэггүй аваа явцсан байна. Би тонгоогоо дуушлахгүйх байсан боловч миний мөнгө авах гэдэг юм. Намайг уучлаарай. За тийм ээ. Нэг эргээд үзүүлч. Тэгээ энэ дээр бол одоо жишээ нь хэрвээ би энэ палажиг реклам тохиолсон бол түр яг ингэж реклам тохиолсон. Яг ингэж реклам тохиолсон байхгүй юу? Тэгээ заяо. Тэнгүүд лээ нэгэд ээжтэйг холбогдлоо хувц үзүүлж байгаа юм жоо. Одоо нэг мөр ээжийг уурлуулъя. Манай ээж өөр нь надад ингэж авчихсан хувцыг би өмсөхгүй ч юм уу дургу ахаар амар дургу амар уурлаад байхгүй юу? Ойлгомжтой. Мэдээж надад гоё харагдны сэтгэлээ ингэж шингээгээд авчиж байгаа юм. Би нэг юм маяглаад ингэж эргэлээд ингэж хийж байгаа штеп. Гэхдээ манай ээжийн надад авч өгсөн нэг гутал байгаа юм. Манай ээжийн нүдээр харахад бол гоё материалтай, гоё өнгөтэй, хаанч өмсөж болохоор тийм гутал байхгүй юу? Гэхдээ би та бүхэнд үзүүлье одоо. Манай ээж намайг энэ гутлыг хаанч хамаагүй өмсгэж гэж авч өгсөн. Би тэг ихний яг өндөө бол манай ээж нэг хуурлаад байхан байхгүй зү. Би энэ гутлыг авч өндөө удаж байна. 4 5 жил болж байна. Тэгээд энийг би ихний жилдээ бол ихний 2 жилдээ бол үнэхээр ээжигэн бодож байнг өмсөн. Гэхдээ it's not my style. Яг өнгөнч хэцүү байна. Дээрэс нь яг юун дээр ч өмсөх юм яг чи тэл заяо. Манай найз залуу гэж амар хөвөө хаа. Би нэг яг өмсөө явчихсан чи. Энэ Ази менэр өмсдөг гутал анчих шиг. Bitch fuck you. Тэр яа одоо та бүхэн өмсөж үзүүлээ л та. Яаж яхаа надаа бас жоохон том заа.
Одоо ингэ хөлөө бүр ууршлуулах юм бол бүр ийм том харагдаж байна уу? Хажуунаасаа. Тэгээд одоо энийг ингэ хараа. Бүгдийн шокстой бүж байгаа ч тийм яг тийм бүж үлдэх хөтлөөс тэгээд угаас томдсон. Тэгээд энэ өнгө нь надад таалагдгүй гутлантаар ямар ч буруу байхгүй заяа. Тийм болохоор бүүнөр энэ гутлыг зарах гэж чинь. Гэтэ би зөнтэй бол өмссөн учраас ер нь бол баг хандлуулаад босгох. Тийм болохоор энэ хувцанд бол үнэхээр олон талын яриад хэлэхгүй байртай гэж хэлцгээе өнөрөө. За та бүхэнд одоо харуулж байгаа палажинд бол буруу байхгүй. Гэтэ I don't like it. Яагаад энэ палажинд би жоохон дургу байгаа юм гэхлээр энэ ингээд би нөө мөнгөгээс амар ичдэг байх үедээ авсан палаж ахгүй юу? Тэгээ одоо энэ порлон бүр юм. Бүр юм лүнцэс порлон заяа. Тэнгүүдлээ материал нь юм нейлон заа. Тэгээ нейлон материал is not good for me. Тэгтээ тэргүй миний хөлийг харж байгаа та нар. Тэгтээ тэргүй ингээд даван хувцас өмсөн ч миний хөл ингээд байдаг байхгүй. Тэгэхээр нейлон хувцас өмсөх юм бол яг үндэ би амар захтан заяа. Тэгээ уул нь бол би энийг жоохон юм бэмбо жоохон юм хор үйтэ авсаахгүй юу би энийг төсөөлөр өмснө гэж бодож авсан коронавигийн үеэр тэгээ энийг би бас амар хямдхан төлгөрөөс юм фаст фэшнаас авсан байхгүй юу тэгээ би ер нь фаст фэшнаас судалтаж авах болий гэдэг тийм зориг гаргаад яг үнэ тэрнтэй 100% хүрч чадахгүй л байгаа л та гэхдээ яг энийг бол болий гэж би бодож байна тэгээ ингээ материал нь амар муухай одоо ингээ миний өмссөн байгаа нь миний бид бүр амар надад ингээ хувцас өмссөн байгаа нь бүр амар мэдэгдэж байгаа байхгүй юу тэгээ ялангуяа энэ хайтлын яг энэ зүйл надад амар балиар ингээ хүн яг ингээ байгаа юм шиг мэдрэмж төрж байгаа заа тэгснэ одоо ингээд энэ ч яаж идэлгэн масгацсан заа ёо. Тэгээ энийг угаасаа уваах боломж байхгүй мэлий. Тэгээд ингээд нэг юм. It's just нэг тийм амар ямар хэцүү гоц би одоо чинь энэ дэр ингээд газрын юм уу наачвал хязгаарч авч чадхаагүй гоц тийм бүр ингээд сууя урагшаага пүүсээ гарна ингээд сууя урагшаа. Яг юм унахчвал тий тэжин үлдэгээл явах сураа байхгүй. Эсвэл цуг явж байгаа хүнээр ахвалдаг ч юм уу. Тэгээд нэг юм нэг юм жоохон юм hurry нэг тийм палаж байна. Уулнаар би дуртай гэхдээ материал муухай өнгөнөөс таалагдахгүй аа тийм яаж ч өнгөн амар юм reflective яг нэг юм амар хямдхан харагдаж байгаа зү. Камиг ахын мэдтэй хямдхан юм байт гэдэг шиг хямдхан ер нь өөр хямд уулна ингээд уулна my body looks very right in it I know. Тэгтээ we will say goodbye to this. Тэгээд goodbye хийхээс ота хараа би ингээд энийг амар гохгүй юу? Тэнгүүтлээ би энэ хоёрыг ингээд зохицуулж хасан байхгүй юу? Хоёулаа fast fashion. Энэ H&M, энэ Pretty Little Thing гэх зэрэг. Одоо би та бүхэнд энэ гутлыг өмсөж зүгт нь үзүүлээ л та. Яг энэ зүг дээр миний хүлний булчин бүр амар гоё харагдаж байгаа. Вау! Вау вау ви вау! Бүрэг нэг team sports нэг юм sports woman юм шиг. Тэг яг бүр ингээд миний тэр ингээд бодож авсан тэр bimbo style гарч ирж байгаа байхгүй юу? Гэхдээ надад амар эвгүй байсан юу нь бол. За, энийг бол хачаа тахугаас шаарлаа авахгүй заяо. Нэгдүгээр бас надад том. Энэ гутал бас том. Тэгээд томоос гадна амар эвгүй. Тэний эрхийн хурамны ингээд дундуур ордог ийм төрөл ахгүй юу? Тэгээд би бол энийг ингээд энэ жижигхэн үсгийн юм чи яавал гэж тээ жоох юм Sex and the City Carrie-ийн нэг тийм vibe өгөөд тэгээд яг энэ яг миний vision дэсэн байхгүй юу? Би одоо ингээд яг ингээд club руу орлоо заяо. Яг ингээл зогсож яддаг. Ийм охин байх үсэн зай уулна би. Гэтэ I can't. Би бас мөжгөлмөр л шүү дээ. Энтэй бол үнээр яг энэ 2 3-ны дундуур ингээ холгоод өвтөн. 1-дүгээрт 2-дүгээрт бас нэг тийм гоё харагдахгүй байгаад I think. Тэгээ миний ингээ хүл ингээ юм саглаас юм амар том том хуруунуудтай юм шиг харагдаад би яаж л бас ингээ хүлнийхээ энэ саримнаас амар ичдэг учраас гудамж нь бас ингэж гарахаас амар ээд. Тэг ин ингээ дандаа ингээ гизээ татаж ингээж юу нь явах зориулттай заяа. Ингээж явахгүй байх юм бол ер нь л миний пост үчиг нэг юмрхүү штэ. Ер нь ингээ жирүү танаа намайг гудамжинд явж байгаа санаанд гарах юм бол би дандаа ингээж л алхахдаг заяа. I know би ингээ бүх төр байхыг хүсэхгүй байгаа ч гэсэн зүгээр тгээс сурцсан юм. Тэгэхээр одоо би өөрийнхөө байгаагаар алхах нь ингээж харагдана гэсэн хажуунаас авах. What the fuck? Тэг хараа би зүгээр л энэ талашны төлөө яг ингээж алхах нэг байхгүй. Ин зүгээр надад эвгүй байн. Дээрэс нь ингээд алхахаар шууд ингээд баг баар ингээд дэшилж байгаа зү. No.
No, no, no. Хара энэ яг хараа ингээд эрэгтэй хүний нүдээр жоо юм. Typical эрэгтэй хүний нүдээр эмэгтэй хүнийг sexy уцуллуул яг ийм уцуум сүлхээр. Гэхдээ энэ бол миний одоо надад таалагдж байгаа стил имиж бол ерөөсөө биш. Би энэ ерөөсөө sexy гэж бодхоо болцсон байхгүй юу? Тийм байна. Яг зөв ариулт хариулт олчлоо. Энэ уцуллт бол яг ингээд нийгмийн үднэс харахад sexy. Гэхдээ it's not sexy to me. It's very bimbo. За энэ хувцанда баяртай гэж хэлье. За энэ хувцыг бол би зохицуулж өмсөөгүй шүү заяа. Зүгээр энийг би ганц чуда өмсөж байгааг энэ дээдлийнхээ энийг бас ганц чуда өмсөж байгааг байхгүй юу? Тэгээд I will tell you why. Энийг ганц чуда өмсөж байгаагүй хань шалтгаан нь I'm just insecure. Яг ингэ өмсөх гарах гэхээр би амар хичээд байгаа байхгүй юу? Яга хичээд байгаа ихлээр энэ зүгээр л нусны алчуур заа яг үндэ. Зүгээр юм носны алчуур шиг юм жижиг материал тэгснэ одоо би арчлын харал би өөрөө сая газар агаар учраас гой ууж чадсангүй л тэгэлтээ арчлын юм бохгүй юу тэг арчлын юм болохоор энэ чинь ингээд баг бүтэн би гарна заа ёо тэгээд ийм дээр дэш ирдэг заа хэрвээ би одоо үзүүлж болохгүй байна тэгэхээр ч юм гарчих юм хэрвээ би гараа өргөл шууд миний мөн гарна салхи босол шууд миний мөн гарна тэг дотор нь левч өмсч болохгүй тэгэхээр би энийг өмсөхөөс хичээд байгаа Тэг би энийг нэг дэлгүүр дотор явж байгаа яг үндийг импульсаар авцгаахгүй. Ингээ өмсөд үзсэн чинь амар зөв юм шиг санагдсан. Тэр үедээ. Тэр үед энэ амар алтартай сайхгүй яг үндийг яг TikTok энэ төр нэгдсэн. Тэгээд би тэр үедээ импульсаар авцсан чи одоо ингээ өмсөх гэр юм ичээд өмсч чаддгүй. Энэ нь штэ энэ юу бүг болохоор би бас хөлнөөсөө өмсөд ичээд өмсч чаддгүй. Яагаад гэвэл миний хөл танаар хааж байгаа шүү дээ. Одоо угаасаа комент энэ төрийг гээл пу па гэх хүмүүс орж ирэхэлх би тэгээд одоо хөлнөөсөө ичдэг энийг болох гээд ингээл бичлэг хийж байл та яг үндэ болвол тэгээд хийж байгаа жинхэнэ амьдрал дээр хөлнөөсөө ичхий болосоо гэж би одоо яг I'm working towards it. Тэгээд юу гэвэл яагаад би жоохон онцгүй вэ гэхлээр надад жоохон томдоотой юм шиг мэдэрч төрөд өгдөө. Би одоо уул нь ингээл хэрвээ ийм юбг болвол энэ юбгийг би жоохон бариулж өмсмөр байхгүй гэтэл ингээд хажуунаас харахаар угаасаа бүксгүүдээ нэмээд бүр ингээд хав хавтаа харагдчихагаад I don't like that. Тэ надад бүкс хийх мөнгө одоохон даалгах. Тийм болохоор хуцараа л аргалмаар шít. Тэгэхээр ингээд хэрвээ энэ нэг бол бүр ингэж бариад энэчнээс ингээд бүкс хийсэн эсвэл болвол бүр сул яг хэрэгтэйсэн байхгүй. Гэтэл ингээд ийм сул бариу хоёрын хооронд заа юм. Тэнгүүтлээ ийм зузаа материалтай учраас my pussy be sweating bro. Тотал материалтай учраас миний найз хүлрүүд байдаг юм. Тэг хүлрхөөч юм балиар штэ. Тэг хүлрэх юм бол муухан өнөр орчих магадгүй. Тэг муухан өнөр орохоос гадна ингээд ийм юм та явангууд ингээд дотор нь юм өмсөх юм ястай юм санагдаад тахгүй шорт өмсөх ёстой. Тэнгүүд энэ яг дотор нь ингээд юм өмсчгөр яг дотороос нь одоо ингээд ингээд харагдахаар ахгүй юу. Тэгэхээр би энийг ерөөс өмсөж байгаагүй юм. Тэгээд би өмснөө энэ ямар буруу зүйл хийсэн бэ? Надад ямар буруу зүйл хийгээгүй штэ гэдээ би одоо энийг өмснө гэж бодоод 3 жил чирч явж байна. Өмсөөгүй. Тийм болохоор юбгүндээ бол үнэхээр бай гэж хэлнэ. Энийгээ бол би өмсөх их итгэл надад хизээнийг өөртөө итгэл хизээнийг өдөр төрч магадгүй гэж би бодоод хадгалъя гэж бодож байна. Тэгээд штэ. Оо тэгээд нэг мөр энийг зүгтэн өмсөж байна. Do you see this? Umbrella гэдэг нэг дэлгүүр өгдөө штэ Монгол. I have nothing against umbrella. Umbrella би үгүй яаж байгаа юм биш үү заа юу. Гэхдээ umbrella бол үнэхээр өсөр насны намайг үнэхээр destroy хийсэн дэлгүүр ээ. Би umbrella-д гарч иж байгаа бүх юмнуудыг амар гоё гэж боддог гэсэн аахгүй яг гоё юмнууд байдаг л хэсэн. Гэхдээ тэгэл яг үндэ бас амар тийм бид юугүй тэгээд сайн материалаар хийлттэй үгүй байдаг юм хэлсэн. Тэгээд энэ Утлын би ингээд тэр үедээ бүр ёо би баг 16 мөртөл хэсэх хэвчээ юу. Тэр үедээ би бүр амар донтоо тий бүр ээжээсээ би гоож гоож ахуулж байсан аахгүй юу. Ёо одоо энэ дэр ингээд зогсоход хүртэл цаа юу. Зүгээр л ингээд зүүн дээр зогсож байгаа юм шиг. Тий ингээд хоёр хөлийн маань бүр ингээд хоёр талаас нь ингээд бүр хоёр хүн ингээд хумсаараа атгаж байгаа юм шиг заа. Ямар гоё харагдаж байгаа цуулна. Гэтэ ингээд урагшаа хараа зогсохоор амар бай харагдаж байгаа бас юм нэрх үлдээ болохоор тэгээд зүгээр амар юу яг ингээд зүгээр таны хэрвээ ингээд миний хөлний анатомик бодох юм бол энэ ингээд амар доошоо нэр нэрийнхээ ийм ултаа аваад тэнгүүд улны веб платформ байсан бол арай амар байхсан гэсэн уланд юу би бүр миний хөл дээр зогсож чадахгүй нүвтүүд тэнгүүд ингээд ийм нэрийнхэн болохоор доошоо миний одоо энэ
хөлний уртлах буюу энэ хэсэг, энэ нунаас уртлах хэсэг бүх жинг маань ингээд авч тогсож байгаа хгүй юу? Би балетч хүн биш үү? Тэгээ тийм болохоор энийг би хичнээн авч үлдээ, хичнээн өмсөе гэсэн ч би зүгээр л чадахгүй. Зүгээр л энэ бол байж болох зүйл биш. Одоо би эндээс энэ хүртэл алхаж үзлээ л та танаар. Үнэхээр it's painful guys. Тэгээ би тайлах байх гэж чи. Яа гэвэл дахиад танд үзүүлэх хитэн юмнууд байна. За энийг өмсөж үзлээ. Энэ бол одоо энэ хуцнууд донд хамгийн үнэтэй хуц заа юу? Энэ миний пижак. Энийг би хамаатныхаа ихчээс handmade down буюу манай хамаатны ихч ингээд чи энийг өмсгөө гэх тэгэл ингээд надруу өгчээс уцсан дүн байсан уу цахгүй юу. Тэгээ би тэр үедээ what is this гэж бодчихсан. Тэгээ энийг би бараг 15-аас 16 интэртэй байхдаа тэгж хамаатныхаа ихч авчихсан цахгүй юу. Тэгэнгүүт одоо ингээд цаг хугацаа явах тусам би энийг амар зөв юм байна гэдгийг ойлгож эхэлж байгаа заа юу. Тэгсэн чинь саяхан би юу анзаарсан гэж are you ready? Би юу анзаарсан гэж энэ juicy couture хувцас. Би энийг амдралтаа үнэхээр ойрын 5 жилдээ бол угаасаа мөнгөөрөө авч чадахгүй брэнд байгааз. Тэгээд яна couture гэж дуудах юм бол couture. Динтгий уцахгүй юу? Тэ бүр юм жинхнээс юм шиг үлээ заяа. Тэгээд ингээм материал сатрал нь амар гоё зовлон яг юм амар expensive. Яг бүр жинхнээс expensive. Яг нэг юм жижиг нохот их чи vibe байгааз. Яг юм жижиг Pomeranian өнтер барьсан ингээд гэж байна. Надаа энэ жижиг байх цөөх вэ нү? Таза тэгтээ тавгүй ойлгож байгаа зүгээр ингээд жижигэн цүнхээ бариад ингээд явчихад ихч. Тэнгүүд гítэл би энэ пижак бас л хизээч өмсөж байгаагүй. Ягаад гэвч ичээд. Энэ пижактаа цугт нь өмсөх юм надад ерөөсөө олддог байхгүй юу? Тэг ингээд жоохон too much биш юм уу? Би яач яа хичээдээд ингээд мөн том бараг гаргаж явах хүртэл надад too much биш ирнэ. Ингээд ийм жоохон офис юм уу жоохон бизнес офис би угаас жоохон дуртай биш юм билээ л дээ. Тэгээ энийг ингээм өмсгөр жоохон ийм no it's not me. Яг ингээд миний өмсдөг тань биш юм шиг санагдаад байгаа хгүй надаа. Тэгтээ хүмүүс надаа наа чи амар гоё гоё ингээл тэгдэгэл юм л та. Гэтэ арим нү. Тэгтээ ийм үнэтэй учраас би энийг амар их мөнгөөр хөдөлгөж авч магадгүй гэж бодож байгаа хүмүүс. Тийм болохоор энийг зарах гэж бөөнөрөө хичээн. Хэрвээ зарахдахгүй бол би энийг ажилд авч байгаа өмсгийг гээд ингэж харамсаж магадгүй ч бас бодоод байдаг байхгүй. Тийм болохоор энийг яг үндэ отохонд үлдээ чи. Яа нэг энэ одоо миний хуцсын шүгэний дотор хамгийн олон жиллийг давсан хуцаа байхгүй ганц ч өмсөөгүй. Тэгэхэд би хайж чадахгүй байна одоо. Энэ ардл мартлууд нээр зөв юм байгаас тийм ингэж тараа. Хэрвээ та бүхэн харах юм бол нөгөө миний тэр fast fashion машины хажууд бүр амар гоё аваад тавч мавч нь ерөөсөө ингэ суларч молсон тавч ганц ч аахгүй. Тэсний энэ минь амар хөөрхөн. Би энийг тэгж байгаа стайл гэж өмснөө нэг өдөр. Би тэр энүүгээр бичлэг хийнэ манайха. За тэгэнгүүт лээ. Дараагийн жакет бол энэ жакет. Би яг энийг авахдаа юу бодож байснаа үнэхээр мэдэхгүй юм заяа юу. Why in the яг бүрийн кобой. Бүрийн кобоийн ихнэр. Үнэний хүүгийн ихнэр. Энэ баг энэ хувц зүгээр өөр өөрийнхөө өмнөөс өөрийгөө илэрхийлж байгаас тий. Би хараа энийг яг үндэ ингээ онлайн шопинг хийж авч байгаа. Тэгээ дахиж 3 евроб нэмэгдэхгүй болвол delivery хийхэд хүргэж өгөхөд үн нэмэгдэж сахгүй. Тэгэхээр би оо энийг чи энэ гоо юм ингээл тэр үуч шууд загсантай ингээл авцын заяа үнэгүй хувцудаа хөргөөхийн тулд тий би ингээ ирснийхэн дараа нэг өмсөж үзсэн юм л да. Тэгээ надад бүр ерөөсөө одоо энэ паттернууд нь ерөөс таалагдахгүй байна. Энэ өнгө таалагдахгүй байна. Ингэж бөөмбөнд орж ирсэн нь ерөөс таалагдахгүй байна. Гэхдээ уул нь ингэж энэ жакетанд өөрт нь бол буруу ахгүй заяа. Гэхдээ бас fast fashion. Энэ бүр шинийхч бүр хамгийн балиал fast fashion заяа. Тэгээд тийм болохоор яг энийг өмсөх үн өмсгөх яг үүнд энийг ингэж зохицуулаад дуртай үн өмсгөх. Гэхдээ энэ бол үнэхээр миний дуртай төрлийн хувцас биш. Би энийг яагаад авсан ойлгохгүй. Энэ бүр айн сонирмоо. Энэ замхан бүр ёо бүр яг юм. Where did you come from? Where did you? Ёо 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 хүл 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 балиа. Энийг л тайлаа. Аа. Яа. Тэг, яг юм. Яг бүр яг энэ өстэй манаха. Яг Gangnam Style. Тэгэхээр энийг бол үнэхээр зардаг юм уу бөөнөрөө хандуулах болно.
Okay. So, тэгэхээр одоо яаж тийм бөөнөрөнд нь маш зөвхөн хуц үлдсэн байна. Yay! Finally. Зя. Дараагийн хуц бол энэ хуц байна. Энэ хуц яг яагаад надад таалагдгүй би яг үндэл очрно ойлгохгүй байгаа зэрэг. Гэхдээ зүгээр ингээд миний биен дээр ингээд сууж байгаа надад ерөөс таалагдгүй байхгүй. Яагаад ч юм. Тэгээ ингээд гоё харагдчихл. Гэхдээ яг үндэл гарч гоё харагдтаад байна. Жаахан мөнтэс. Бүр жаахан л томхон мөнтэйсэн болвол I could pull this off so well. Би бол наах энийг ингээд доошоо ингэрн ингээд урт ордгийн болохоор дундуур нь лэж ингээд мөмний маа зураас гарчихна гэж бодсан аахгүй юу? Юу зураас хаана байхгүй зүгээр цээж. Дүүл цээж. Юу л энэ аавын цээж. Тэгээ тийм болохоор тийм байна. Тэгээ хажуунаас юм. Тэгээд дээрээс нь надаа энэ ин захан жоохон таалагдсан байгаа заяа мэдгүй яагаад захан таалагдсан би тийш хараад ингээд толироос өөрөө хараад байгаа шүү заа яг мэдгүй надад энэ палаасны ингээд пропорцн таалагддгүй ч юм уу суулт нь таалагддгүй ч юм уу өнгөнд таалагддгүй ч юм би сайн мэдгүй байна заяа гэхдээ уул нь хамгийн гоё нь энэ ийм палаж болохоор ингээд сугныхаа ус мөсийг авахгүйсэн ч гэсэн сугны үсээ аваагүй нь харагдахгүй заяа гэхдээ өөрийнхөө үсийг авах хэрэгтэй болж таарч байгаа юм л да тэгээд ингээд нэг ийм палаж байна. Тэг яг үндэл энэ палажид бас амьдралын ганц удаа л үнсчихсэн байв уу. Тин нэг тийм нэг юм. Нэг л болохгүй байгаад нэг л тийм сонин. Нэг л I don't know. Эсвэл би амар тийм буруу харагдаж байна. Та юу гэж бодож байна? Нэг тийм сонголч харагдаад байна. Тийм. Тэг дээрээс нь яг ингээд стил имиж бүрдүүлэхэд амар хэцүү байгаас тийм палаж нэг юм. Нэг л сонин. Нэг л хүн дутуу. Тэгээ нүгээр ингээ жоохон том. Тэгээ энэ жин ингээ баахан юм нуглаа үүсэн заяа. Тэгээ ингээ суухаар бүр амар сонио. Тэгээ жил би ингээ алхахдаг болохоор энэ одоо бүр юу болж байгаа юм би. Энийг хараа бүр асуултын тэмдэг шиг байна. Тэгэхээр яг энэ захас таалагдтгүй маа. Энэ зах is not doing it. Тэгээ тийм болохоор би саналтай юм нийлээ. Та надад юу гэж бодож хэлээрэй заяа. Би энийг бол хаях хэсгээ сайн мэдэхгүй байна. Гэхдээ энэ бол айгуу дэжгүй парлачихгүй юу? Би Zara-аас ч илүү авчихсан юм. Асуу fast fashion л доо. Гэхдээ тэгээл. Одоо тэгээд би жоохон стил имижээ бүрдүүлээд яг ингээд гоё харагдчихээн гэж бодож байгаа хופцаа биш. Надад яг гоё харагдчихээн, надад яг таалагдчихээн гэж байгаа хופцаа авах тийм төлөвлөгөөтэй байгаа учраас би энэ хופцандаа юу нэг баяртай гэж хэлье гэж бодож байна. Дэрэсний бариу палаж нь би өөрөө юу нэг дургүй юм шиг байна. Ингээд амд өгөөд байхгүй нь одоо юу нэг тийм сонь нэг л муухай нэг л тийм нэг л сонин нэг л хүн дутуу бүр яг тийм байна. Тийм болохоор энэ балан дээр нэг яриад байгаа юм байхгүй ингээд нэг үзүүлчихье. Peace. Би өөрөө жоохон юм сулвтар жоохон тийм хипхоп стайлын орцсон дуртай учраас би энд минь ингээд гой харагч дэн үгүй юу гэдгээсээ илүү зүгээр надад өөрт минь тухтай байна уу надад өөрт минь таалагч дэн би өөрөө өөртөө амьдгүй л харагч дэн гэдэг л чухал. Тэгээд дээрэс нь бас нөгөө энэ чинь бас тийг асуулаа шүү дээ. Гүлний энэ соримны асуудлууд тэг тийм ээ. За тэгээд дараагийн хувьц болохоор энэ талаас болохоор энэ зүгээр энийг би бол хайж маяхгүй. Манай ээж намайг төсөлтийн баяраараа авч өгчээсэн аахгүй. Тэгээд энэ яг үнэхээр not me л дээ. Яг миний бас өмсдөг тайп хувьц л ерөөсөө биш цаа. Гэхдээ манай ээж ингэ амар гоё чим гоё хөөрхөн палаж яг өмсөв ингэ амар гомч. Би төсөлтөөр энэ талаас нь өмсөөгүй аахгүй. Тэгээд ингээд надад таалагдаагүй учраас тэг би одоо тэрийг би тэгээд түүнээс хойш би энэ палажиг 3 4 баг 6 жил өмсөөгөө заяа 10 жилээс хойш ер нь би хизээч өмсөж байгаа. Нэг удаа хамаатныхаа хөрмөн дээр манд ээжигээ баярлуулж өмсчихсэн. Гэтэл би танд энийг дараа нь өмсөж үзүүлье. Хичээд тэр сүлийнхаа цамцыг өмсөл тэгэл болоо манаха. За энэ палаж бол яг гоё л палаж л та тийм манай ээж ажид л амар үнтэй мөнтэй авчихсан байхгүй манай охины төгсөлтөөр гээд тийм үнтэй авчихсан болохоор ингээд ууш нь ингээд хийц мэдсэн амар тийм гоё заяо гэтэл хийц ёо аа талаа бич. Тэгээд ингээд нэг ийм палаж л байна л та. Тэгээд би энийг манай л тас дээр өмсч үзүүлж ийсэн юм. Тэгсэн чинь манай л амар хөрхөн байна амар хөрхөн байна гэж тэгээд байгаа байхгүй юу гэтэл мэдхгүй надад яг ийм Я. Я нүний юм надежда.
ямар яасан, ямар яасан. Нананаа гэдэг нэг тим яг тэр дууны саундтрекний палаж. Гэтэ би энэ палажийг бол хайхгүй. Хөөх юм уу ээж минь надад ингэ гоё гоё гэж одоо авчирсан палажийг зүгээр л миний стайл биш гэж өмсөхгүй байх гэж одоо хаа байх вэ? Тэгж аа би нэг өдөр өмснөө. Миний би яж ил ингэдэг юмыг ингэ стайлинг харах өнцөг амир өөрчлөгдөж мөрлөгдөд байгаа учраас хэдэн нэг өдөр надад таалагдаад эхэлж магадгүй л юм. Гэтэ нэг ийм палаж байна. Та нарт юу гэж бодогдож байна? Энэ ингээд надад жоом томдоод байгаа юм санагдаад байхгүй энэ дээгүрээ. За. Тэгээд одоо хамгийн сүүлийнхаа цамцыг өмсөл. Тэгэл бабаа. Тэгээд одоо би нүрээ будаад тэгээд орой подкастндаа орох болно. Гэтэ би дундуур нь бас оройнхоо хаалт малыг идэх хэрэгтэй л байна л да. Юу ч гэсэн. Юу ч гэсэн. Хирийнхаа өмдгийг өмсөлтхий. Өнөөдөр бөөнөрөө тархан өмд өмснөө. Бас тайрсан өмд гэж байхгүй. За. Тэгвэр өмсчээ. За тэгээд дараагийн маань цамц бол би өөрөө авч явахдаа дурлан байж авсан нэг ийм цамц л байна л да. Энэ яг юу болж байна вэ? Яг нэг ийм нөгөө ийм ингээд юу гэдүүлээ? Тэр чи юу гэдүүлээ? Модон үхэлтэй гэдүүлээ. Сүрлэр хийц нэг юм шоу муу айлгадаг ингээд фармаанууд төр бэждэг хэрэгтэй юу гэдгүүлээ модон хөөхтэй сүрлэн хөөхтэй яа ямар яахач үлээ нэг ий тим юм тим шаргаж байгаа заамир юм болох юм яг юм брик данс яг тим байгаа тэгээд ингээд ардласаа юм байна. Тэг би нэг анх авч явахтай амар гоё нэг ингээ офис мовс дээр өмсөнгөсөн чинь офис дээр өмсөхөд арай л сэрүүдхээр байгаа зү яг ингээд дээврээ ингээ шавшаалтан байгаа болохоор тэгээд энийг ингээ цугтаа авч исэн хүмүүс маань ч гэсэн гоё яа нэ гэж хэлсэн л дээ. Гэтэ би нэг одоо өмсөхөөр бүр яг юу бож авсан юм бол гэж амар сонирмшин уу яг тэг ингээ ингэж чадахгүй ингээд миний гарын хамгийн дээшээ гарах нь яг энэ тэгэл болов шүү. Тэг ингээ хажуунаас ийм яг нөгөө нэг ийм ной хүүхдүүдийн хараад тийм л Roblox. Яг Roblox аа. Тэгээ тийм махаа би энийг өмсгөө дээрээс нь надаа амар тоххой байдаг. Тэгээд материал нь амар зузаан. Тэгээд ийм сонио инүүгэрэж байрдаггүй. Хэрвээ заа юу. Уу инүүгэрэ байрсан ч яг үүндээ яг болохгүй. Тий хараа. Ингүү шууд доош. Одоо шууд ингээд би гараа гаргах чамал миний юм гарлаа. За тийм ээ. Одоо мөнөрөө ширээ рүүгээ нүүж очоод тэгээ ерөнхий ярилцлага хийх. Тэр яг ийм юм шалтгаануудаас үүдэд бөөнөрөө энэ усныг болио гэж би бодож байна. Гэхдээ би жоохон бичлэгээ харж байгаад яг ингээд өөр хүний нүдээр ч юм уу ингээд бичлэг мэслэгэн дээр харахаар ямар хөө харагч ийн харж байгаа. Тэгээд зарим нь бас буцаага шүүгээ дээрхэд хийхэлх. Тэгээд яаж л цаана дахиад үлдсэн зөндөө хуцууд авалт өвлөө хуцуудаа би далд хийсэн байгаа байхгүй. Тэг тийм болохоор өвлөө хуцсан дундаас бас энийг би угаасаа өмсдөг үү одоо ингээд тээ ингээд шунлахаа болио гэж бодсон тийм хуцсан бол байна. Тэгээ тэдрэгээ бас би дараа нь хийн. Хэрвээ та бүхэнд ингээд наад утас чи амар гоё байна гэж бодогцсон ч юм уу тийм утас байвал комент хийрээ би тэгээ дахин бодож бодолцож үзье. Гэхдээ ер нь энэ хин хувцуудын яг стайлинг гэхээсээ илүү надаа ингээд мэдрэгдэж байгаа байдал нь тэгээд тэгүнд бол бас стайл юм байна л да мэдрэгдэж байгаа байдал нь тэгээд дээрэс нь одоо миний ингээд бинээсээ хаалгалахыг хүсдэг илүү гаргахыг ингээд далд байлахыг хүсдэг ил байлахыг хүсдэг ингээд тэр эсвүүдийг ингээд акцент хийж гаргаж ирдэг хувцсууд биш учраас би ер нь олвол ихэнх хувцсуудаа олон талын бодод ээлдэхгүй болий л гэж бодож ин л та. Тэгээд тийм байна. Одоо би нүрийн бодонгуутлаа подкаст хий гэж бодож ин. Гэтэе тэрнээс өмнө жоохон амьдралаа бодохгүй л бичлэгээ хийнэ гэж ер нь нэлээд удах шиг боллоо. Тэг би амар ядарч ин юу ингэж хувцсууд өмсгөрч бүр амар ядардаг юм шиг ингээд халуудаад миний ингээд судсмац гараад ирцэн заа. Йоо. Арай эргэлцсэн шааж. Хиндэж эргэлээд байгаа. Альптай юм шиг өөрөө бичлэг хийчихэд. Тэгэд ямар ч байсан тийм байна. Миний бичлэгийг өнөөдөр үзсэн та бүхэнд баярлалаа. Би ер нь YouTube-д жоохон өөдөн татаад ингээд жоохон seriously хүлээж аваад ингээд гоё бичлэг хий, ингээд сонирхолтой ингээд тэрнээсээ ингээд ичэж мичгүүгээр өлөгтэйхэн шиг бичлэг хий гэж би бодоод тэгээд гадуур ингээд vlog хийж явах гэхээр гадуур бол үнэхээр би vlog хийхээс амар ихчдэг байхгүй ингээд уцаа бариад яваадхаас яг үүндээ би амар ихчдэг юм. Тэг надаа жоохон таалагддаг эвгүй байдаг учраас би гадуур vlog тагчиж хийхгүй байх заяа. Ер нь хийхгүй байх. Гэхдээ гэр дотроо ингээд
ганц хоёр нэг иймэрхүү юм хүм хийгээд ч юм уу хаалмал хийж захтаа ч юм уу ийм бичлэг хэрвээ хийж зах та бүхэнд хэрвээ таалагдвал подкастнаас илүү эсвэл таалагдвал комент чирээ. Би тэгээд мөнгөө цуглуулж байгаад нэг мөр ингээ влогинг камера энэ авъя гэж бодож байгаа байхгүй юу. Гэтэ тэр мөрөд төрөл юу нэг жоохон илүү мөнгө хэрэгтэй л дээ. Тэгээд тэр болтол хаанаас мөнгө авах юм би сайн мэдэхгүй л юм гэлтээ. Бодоол байх юм бол бүтэн let's manifest my vlogging camera. Тэгээд тийм болохоор одоохондоо би уцаараа бичлэг хийж байгаа болохоор утасны нөгөө нэг камерны quality нь муу аж магадгүй. Тэгээд тоор микрофоны бас quality нь муу аж магадгүй. Намаг уучлаарай. Үгүй яг үгүй. Уучлаарай гэж хэлж болохгүй. Би нөгөө нэг ингээд би уучлаарай гэж хэлэх өсгөө юм да уучлаарай гэж хэлхийе болох гэж бас сурж байгаа байхгүй юу. This my healing year. Тэгээд тийм ээ. Тэгээд тэр болтол та бүхэн хүлээгээрээ. Тэ миний бичлэгийг гоё share мэн хийж үзээр. Би ингээл сүүлийн баг хэдэн сар ингээл би YouTube-ээ гоё өөдөн татаад өөрөө угаасаа л дуртатаа хийж байгаа юм чи ягаад би ингээд сэтгэлийн шингээж янзлаа сэтгэлийн шингээж ингээд цагаа гаргаж хийгээд ингээд зүгээр л подкаст хийж тэмүү гэж подкаст хийгээл тэгэл хийчихэл юуроос шаарж мэрлэхгүй ингээд рекламдахгүй ингээд байгаад байж болохгүй юм байна би энийг гоо өөдөн татъя гэж бодоод тэг ингээд та бүхэн хонхоо дараад намайг subscribe хийгээрэй мэгэрэгэд ингээд бүр тэрийг ингээд цээлээ бэлдсэн аахгүй юу тэгтээ би амар хичээд байна гэж та нарт энэ намайг ичж байгаа учраас надад намайг анханаас үздэг байсан хүмүүс туслаарай. Миний бичлэг хэрвээ та бүхэн таалагдсан бол миний видеог share хийж like дараарай. Тэгэд энэ доор байгаа хонхоо асгаар. Энэ доор ч юм уу. Яг хаана гарч ирэхийг мэдэхгүй л тий. Яг тэр болтлаа амар professional youtuber болоог байна. Энэ доор хаана нэгтэй нэг тийм хонхоо асаах юм бол намайг бичлэг хийх болгонд notification ирнэ. Тэгэд би бичлэгээ тогтсон цагт хийнэ гэж амлаж чадахгүй. Угаасаа чаддгүй мөө би чинь бас өөр ингэсэн амжилттай хүн шүү дээ. Гэтэ ажил 7 хоногт бол нэг бичлэг оруулна гэдгээ би амлая. Тэгээд намайг гоё дэмжиж комент бомбит хийрээ. За манайхан please support me. Баярлалаа.